Хөнгөн босготой юм нөө. Одоо ингээ мотор раллиг манай тэмцээн дээр Ямаа гэдэг хоч, Янгир гэдэг хоч авсан. Хоёр тактууд. Гэхдээ гоё юм байна. А нөгөөдгөө. Гоё гоё. Дэлтгэвэр нь хоёр руу дийлэж байна уу? Техник бол угаасаа тэр чигээр мэдрэмж хүнд бол суулгах нь суулгадаг. Тэгээд хотод бол хүүхэд болгон адилхан биш шүү дээ. Яг уу бас нэг далчганаа л те. Илүү дутуу илүү хөдөл хийзэг хүүхдүүд бас байдаг. А тэр хүүхдүүд маань тэгээд хүмүүс сошиал дээр янз бүрийн юм бичээд те, инээ тэр бас ойлгох нь ойлгох хэрэгтэй. За тэгээд бас хүүхэд болгон адилхан биш те. Гудамжинд ингээл те зам дээр л ингээ wheelie хийгээл ингээ явж ирснээс мотоцикл рүү ороод тамирчин болоод за тэгээд тэмцээн уралдаан дээр ороод те буян зохион байгуулалттай болоод ч юм уу ингээд тэмцээн уралдаанд яваад подиум аваад шагнал аваад за тэгээд бүр цаашлаад олон улсын тэмцээн хэмжээнд явах боломж нь нээгдэж байгаа байхгүй. Тэ. Зөв зөв. Тэгээ энэ чинь өөрөө тэмцээн уралдааны талбай гэдэг чинь мэргэжлийн талбай, энэ чинь зам эдэр нь цаасаа өгөгдсөн. Тэгээд энэ дээр л жинхэнэ явж үзэх нь ш тэ. Явах бүр мэргэжлийн тамирчин болчихлоор гудамжинд бараг мотоцикл унадаггүй шүү дээ. Бид ерөөсөө ер нь ийм кросс мотоцикл нэх хотод унаад байдаггүй. Унахаар бол хөдөө эсвэл машин дээр ачиж яваад зориултын зам талбай дээр очиж унадаг. Тийм болоод ирдэг. Зөв зөв. Хотод ингээл явангуут эсвэл каскгүй ямар нэгэн сураанч байна уу мотоцикл замын хөдөлгөөнд оролцож чадахаа байдаг ч юм уу, ичдэг ч юм уу. Тийм болдог тийм. Зөв зөв. Гоё юм байна. Зүгээр ингээ байж шүү дээ. Нэлээ их үхэлжээ. Цоолдог байхгүй яа. Ердөө бүр гоё зөөлхөн ингээд аим гоё барьцалдаг. Энэ оршиж шүү дээ. Энэ чинь эндүрээд байгаа. Одоо ингээ харагдлаа л та. Ингээ нийлүүлээд ингэж ингэж хоорондоо нийлнэ. Жвачка. Өө тийм шүү дээ одоо. Бох юм уу? Чи өөрийнхөө дууссан. Миний гар өвдөн шүү дээ. Холгоо шүү дээ. Нийлэхгүй өөдөөс бүр. Хараад. Тэд хамгийн зөөлнөр тавьсан юм уу те? Амарч байна. Хамгийн намхан намсгай. Жин хэд үү? Жин 55. 55. Залууг сууж ах чинь ийм биш те хардаа. Ингэж сууж шүү дээ. Ямаа гэдэг. Янгир Ямаа. Хамгийн зөөлөн дээр тавьчихсан юм байна. Янзагч билүү? Янзагч нь хоор орооч нь үүдвэр. 25 оны KTM. Үнэ ханш бол 40 30 саятай юу? 45 сая. 45 сая. Тэгээд тоног моногтойгоо 50 төхөл гарчих юм шүү те. Оо энэгээ Урд болсон шүү дээ. Тийм ээ. Сагал мангар. Тийм ээ.